Одоо бид бас яг харахгүй нэм үртэг шингээх хөдөө аж ахуйн гаралтай түүхийгээр нь экспортонд дараадаг гэж боловсруулж ажлын байр бий болох орлогоо нэмэгдүүлэхийн талаар анхаарах ёстой. Тэгээ энэ заалтыг хамгийн гол нь бид засгийн газар сая эдийн засгийн байнгын ондор Гамбат гишүүн бас хэллээ. Зөвхөн Монгол банкнд биш засгийн газарт бас хамтд нь өргөж байгаа гэж. Тийм болохоор одоо улсын хурлаас гарах тогтоол дотор төрөөс мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай тогтоолын бас тодорхой заалт болгож оруулмаар байна. Доор дурдсан хэмжээг авч хэрэгжүүлэх Монгол улсын засгийн газар хөрөлсөх Монгол банк лавгсрын санхүүгийн зохицуулахаараа баяр сайхан тус тусдаа алгасах гэсэн энэ 5 6 7 заалттай юу байгаа ч тогтоол гэж улсын хурлын батлах. А энэ 7 заалт дотор энэ заалт нь ороогүй байна. Тийм болохоор энэ дотор оруулаад өгчих юм бол үндсэндээ засгийн газар Монгол банк хоёр санхүүгийн зохицуулахаараа зөвхөн төсөв биш төсвөөс гадна тийм мөнгөний бодлого бусд одоо боломжуудаараа энэ одоо үйлдвэрлүүдийг үүдийг нэх олон мянган ажлын байр бий болгох энэ байгалийн баялаг болоод түүхий төдөө ажхан гаралтай түүхийд нэмэ үртэг шингээх энэ том бодлого маань хэрэгжих бололцоо боломж нь бүрдэнэ. А тэгэхгүй зөвхөн Монгол банкны үүрэг юм шиг орхичих юм бол дундаа хаягдаад Монгол банк нь яг одоо манай үндсэн чиглэл бас бишээгээд а засгийн газар бол бидэнд ийм одоо чиглэл үүрэг өгдөг өгөөд хаягдчих байхаа. Тийм болохоор улсын хурлаас батлах тогтоол дотор энэ заалтыг оруулах саналтай байгаамаа. Энийг бас анхаараа гэдэг бас тааханд бас хэлье. Тэм тогтоолын юу дэмжиж байгаа энэ заалтыг бол улсын хөрөнгө тогтоолд оруулах. Энэ тогтоолын заалт чинь тэр 2 дугаар заалт дээр юм гэж байгаа шүү дээ. Засгийн газар хөрөлсөх Монгол банк лавгсрын санхүүгийн зохицуулахаар даалгах сухаа гэдэг энэ дээр юм гэж байгаа. За эрхэм гүшүүн тогмдын дор чанд. За баярлалаа. За Монгол ардын